지우, 운투자가 있지, 니 멋이. 요 있잖아. 너무 멋있지, 사실. 야마놈, 아시다? 오이, 오이지. 이제 요 선을 할 때. 맞죠. 하리 한 번 털어 선을 할 때 어디 있어요? 너 집으로 호치 나 아직도 왔지 멋이지. 오이, 지 야마 오실 때도 저 아홉도 가요. 이제 멋이지. 신질의 고환, 필수업이겠어요. 응? 지 좋아서 요가 미팁지. 다늘 요가서 우스초 오르도 환 먹인 한 번에 듣게 있을 때. 요 뭐가 있지? 아무튼 가들이 시짓 너무 셔서 와 다행. 호이, 하다 이누게일 도로 고르고 하긋 뒤에 거이 샤하하 우이흐지 무이흐일 때. 호이, 도로 고르고 하긋 자하는 애. 바꾸고 싶대. 야아무리 초월고 그럼 바꾸고. 마드고 진이 하줏 니가 호흡은 오흥 자마카랏 소가트자간 빌루. 오이 하늘 오이 일찍지대. 오이 비 오흥 비쇼. 흰 자마가 오흥기띠 지우른 여와 비 너무 오심하란. 야마라 뭐가 임베치? 여보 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 에라치 디니리 뭐가 чуагад та хоёрын яриг сонсон. Гэхдээ чи эмэгтэй хүүхдэд хүндэтгэлгүй ханддаг их муухай байна лээ. Манай орнд эмэгтэй хүнтэй хүндэтгэлгүй харилцсан хүний шийтгдэг заашилтай. Тийм учраас би чамайг авч явж шатаа. Намайг битэн шийтгэлтэй төгөө. Би дахиж эмэгтэй хүнтэй тэгж муухай харьцахгүй төгөө. Намайг үлдээж хэлдэй төгөө гооч юм шти. Чи анаачнгаас уучлалтгүйч чадах уу? Би анаачнгаас одоо уучлалтгүйч. Одоо цунцэл байгаа хэлтэ. Би өглөө маргааш өглөө уучлалтгүйч төгөө гооч юм.
сайн бай. Би чамайг хором, мүч, минут, секунд бүрт ажиглах болно. За. Сайхан амраарай. Ануча. Ануча. А, яса. О, цунгч уучлаа штэ. О, ингээ унаад байт юм уу? А, за. Найз нарын чамд нэг юм хэлэх гээд тэр. Мх. Өчигдөр энэ би чамд нэг жоохон муухай зан гаргасан штэ. Аа, за. Тэгээ тэр нь. Энд тэгээ тэр нь. Тэясэн гинэ. Тэгээ тэр чамаас уучлалт гуйх гал нь. Энэ чи сонсонгүй тэгэд л чи. Оо сонсоогүй. Гэ нү уучлаарай Ануча. Тэр би чамаг энэ одоо уучлалаа заа юу. Уучлалт гэм тээ. Оо. Харин чи дахиж бити юм ухаан зан гаргаарай за. За. Найз дахиж юм ухаан зан гаргахгүй за. Өнөөдөр чиний уншаад байгаа хараг хэрэгтэй юм байгаа. За. Би тэрийг ч уншиж бодож байгаа шүү дээ. Ой, ой. Чи тэрийг уншаад хэрэггүй заяо. Яагаад? Гэхдээ зүгээр мэдмээр байвал найзаасаа л асууч. Найз зүүн бүгдийг мэдэн заяо. Тэр тийм ямар юм? Нөө, тэр биш дээ. Тэргээ ямтан чи ингээд юм ногоон царайтай заяо. Тэгээ ногоон царайтай ингээд утгуумстай ингээд юу за ингээд ухаа. Тэгээ юм том хоёр юм харамттай. Амар том гүдтэй заяа. Өдий хөмсөггүй гэсэн. Хөмсөнөөс нь. Тийм хөмсөггүй найз нөгөө чамаа ингээ нү усан нуур тухайн богинохон мөн гэдэг тий. Үгүй байлээ заяа. Тэр чинь усгүй гарч бас юу юм бэл. Тийм. Зарим нь бүтгүй бэл. Амар бэл. Устэй байсан дээр юм бэлээ зүгээр. Тэгээд миний найз барыг тэдний хажууд охин юм бэлээ. Эмхтэй хүн юм бэлээ. Тэгээд л ер нь бол би эмхтэй шүү дээ. Тэдний хажууд бол эмхтэй юм билий. Тэгээд амар юм. Заяа. Заваа юм сөнг колотой. Тэр үдэвэри билий. Амар юм чих واخгүй. Ногоон царайтай юм юм. Ингэсэн. Тэр заваа юм. Түл тийм амар юм бол би тэр намаач уншаад байлаа. Тий, чи ер нь тоо уншаад хэрэггүй зү юм. Уншмаар тэгээд мэдмэр санагдаад байвал найзаасаа л хасчих заяа. Айдс бүгдийг нь мэднэ. Одоо би чамд эмхтэй хүчийг харагдаж гин үү? Эмхтэй хүчийг за харагдаж гин үү? Ашгүй дээ. Хөөе. Тэгээд нөгөө харь харь хийх юм шүү дээ. За. Тэр харь харь хийх анжин. Тэр нэг тоног төхөөрөмж болмор амар хөгжсөн байх юм биш үү? Тийм амар уу? Тий. Чи бүгд одоо ч нэг чип хоёр ингэ яриг байж байгаа сосоо. Юу бэрэв би? Харт тийг гэж шууд сосоо. Чи хүч тийг тусламж дээр сосоо гэж. Тэгэл бос дорны хийх бэл амар хэрэг. Би ч бүрэг уралсан юм шиг яриад байгаа юм. Бирдээ! Яна би чадна! Бичи, энэ хит ах бэ? Хэрвээ би явчихвал энэ цаг хугацаа юм шиг хин цаг олж ийн. Манай сургууль сүмстэй гэдэг яриаг тойр ирэхгүй юм тийм хуцтай. Нөгөөхөөс ч юм болоод сургууль даяараа мэдсэн байх шүү. Би сарын 2-р орон дэсэн байх сургуулиар орж шүнэг болсон. Бас л чи юу? Баярлалаа сайхна чи миний батар. Яа чадчихна чи? Багш нь одоо хичээл аваа. Bye my boy.
Морлаш. Хүүхдийн инедмийн цогц контентын 3 дугаар бүлгийг бүрэн ихээр нь 6 дугаар сарын 1-ээс IPTV видео сангаас хүлээн авч үзээрэй.